Тэгэхээр таны санал болвол одоо энэ төрийн зохицуулт гэдэг юм уу, төрийн өмч давмгаас тэр хэлбэрээр явах байсан гэж үү? Энэ баялаг дараа бол дандаа төрийн өмчтэй тийм компаниуд байгаад Эрдэнтийн жишээ. Одоо манайхны нэг том алдагтай хүн Эрдэнт сайлын үнэ болцсон одоо заазал гэсэн маягийн ярьсан шүү дээ, ярьсан байдаг шүү дээ, хурлын жуулгандаар орж ирээд. Эрдэнт маань өнөөдөр 1.2 их найт төгрөгийн одоо татварыг Монгол улсын төсөвт өгч байна. Дээрээс нь одоо нийгмийн хариуцлагаар хүрээд асар их хэмжээний ажлууд хийх гэж байна. Бид муу хэлээд төрийн өмч одоо ярьсан. Төрд бол дандаа муу менежерүүд тавиад байгаа учраас төрийн ажил, төрийн өмчтэй компаниудын ажил муу яваад байгаа. Нэгдүгээр. Хоёрдугаар төр бол дандаа нөгөө зах зээлийн энэ зохицуултуудаа хийж чадаагүй учраас өнөөдөр дулаан алдагдaltaй. Цаглгаан алдагдaltaй. Ус алдагдaltaй. Энэ бүх төрд байж шээ. Энэ зохицуултуудын бодлогыг бид хийж чадах боломж байсныг бол байж лээс шээ. Тэгээ миний гол өөрийн шаардлалтанд хариулахд бол юу гэхээр энэ баялаг дараа төрийн өмчтэй том компаниуд байгуулад тэгээд хөрөнгөний биежээр дамжуулаад олон нийтийн болох гэдэг. Ийм л загвар одоо Монголд өнөөдөр хэрэгтэй. Түүнээс биш одоо дорж дулмаад одоо том том ойлцоотой дүүхүүц Эрдэнтед дүүхүүц том том ордуудыг өгөөд нөгөөдөл нь худалдаад ингээд одоо Монгол улс ашиг өгчихгүй шүү дээ. Нэгдүгээрт. Хоёрдугаарт бол юу гэхээр татвар хураагаад бид нэ одоо хоригдлттай болж чадахгүй нэ. Одоо жишээлбэл урд төршийн төршлөг шүү дээ. Хөдөлгийн загвар, хурдтай хөдөлгийн загвар, дэлхийн энийг сонирхож байна. Асар их хэмжээний хоригдлттай болчих чадчихжээ шүү дээ. Энийг яаж хийж чадж яах гэдэг бид харах хэрэгтэй л байна. Дэлхийн 70 орнд өнөөдөр хөдөлгийн зээл болгож шүү дээ. Гэтэн засгийн газар. Бид хөдөлгийн зээл байх үе нэг 3 сая мөнгө авч авч чадахгүй. Гадаад өрн нь одоо асар өндөр болсон. Засгийн газрын өрн зөв сайн хэллээ шүү дээ. 27.5 их найд. Монгол улсын татварын орлого 15 их найд. Тэгэхээр 27.5 баг жил болгоны одоо төсвийн орлогоос дахин илүү явтаа болсон шүү дээ. Өртөө болсон. Энээс ингээ харахаар Монгол улсын өндрийн хөгжлийн загвар бол буруу байна. Энийгэ шинжилье гэдэг. За энэ чиглэлээр ажиллаж байна л да. Өндөө ажиллаж байна. Одоо миний хувьд бол тэр хөгжлийн одоо Алсын хараа 2050 дээр бас болох одоо асуудлуудаар нь орж ажилласан. Банкны шинжилгээдээ хийж байгаа. Тухайлбал одоо ингээд энэ мөнгөний бодлого зээлийн юу төсвийн бодлого гэдээ хоёр бодлого байгаа шүү дээ. Хөгжлийн одоо гол баримт хэлж. Тэр мөнгөний бодлого дээр нь би нэлээд илүү одоо ажилласан. Өнөөдөр Монголын одоо нийт мөнгөний одоо эргэлтийн бараг 80% нь 3 банкын дээр байгаа. Хаан банк, Баатар сах эзэнт, Голомт банк, Баясгалан, Худалдаа хөгжлийн банк, Эрдэнэлэг. Ийм загвар, ийм схем бол дэлхийд Монголоос өөр хаач байна. Банкны одоо үйл ажиллагааны цаана мэдээж тэр хүмүүст ашиг олох зорилго байгаа. Нийгмийн хариуцлага гэдэг юм бас байдаг. Тэгэхээр хувийн эмч тэр чин нийгмийн хариуцлага гэдэг юм ойлгохгүй тэр чигээр яг хувийнхаа цэвэр ирэх ашиг ил бодож байгаа. Тэгмээ ч сая банкны хуулинд өөрчлөлт орлуулаад нэг хүний эзлэх хувь хэмжээг 20% дээш байхгүй ийм одоо заалтыг сая оруулж байгаа. Ингээд явж байна л да.